За, сайн байцгаана уу? Unitra компани худалдааны төлөөлөгч Баяраа байна. За, өнөөдөр та бүхэнд Испанийн алдарт Himose брендийн генераторыг танилцуулна. Himose брэнд нь болохоор 1-ээс 3500 кВт-ийн генератор Light Tower үйлдвэрлэлээрээ дэлхийд тэргүүлэгч компани байгаа. За, миний хажууд байгаа энэ генераторын хувьд болохоор 80 кВ-ийн чадaltaй ийм генератор байна. Тэгээд уул уурхай, барилга, зам барилга, нөөцөнд тасралтгүй тог гаргахад ашиглаж болно. За, энэ генераторыг жоохон тайлбарлавал энэ генераторын хувьд болохоор яг Итали улсад үйлдвэрлэсэн Iveco брендийн хөдөлгүүртэй. Тэгээ альтернаторын хувьд болохоор мөн ялгаагүй дэлхийн алдарт Stanford брендийн альтернатор суурилагдсан ийм генератор байгаа. Мөн ялгаагүй яг уг генераторын хувьд болохоор уул уурхай, барилга, Монголын эрс тэс уур амьсгалд зориулаад нэлээд олон нэмэлт оногтойгоор ирсэн. Одоо хөдөлгүүр халаагч, түлшний банкан дээрээ халаагч гэх мэтчилэн нэмэлт тоногуудыг бол өөр дээрээ суурилуулж өгсөн ийм генератор байгаа. За, энэ генератортай болохоор манайх хаана хэрэглэж байна вэ гэдгээс хамаараад жилээс 2 жилийн баталгаа олгож байгаа. Мөн бол Unitra компани бас нэг манай компани бас нэг давуу тал болохоор борлуулалтын дараах үйлчилгээндээ бол их анхаарч ажилладаг. Засварын гэрээ санал болгодог. Тэгээ гэрээлч манайхтай гэрээлчих юм бол манайх байнгын өөрсдөө очоод засвар үйлчилгээ, сэлбэг хэрэгслээр найдвартай хангаад явах боломжтой байгаа. Та Himose брендийн генераторыг худалдаж авахар сонирхож байгаа бол Unitra компанитай холбогдоорой.